Эдгээр гэрэл зургуудаараа сүүлийн 10 гаруй жилийн турш Ирак улснаа юу болж байгааг, Иракийн ард түмэн ямархан зовлон зүдгүүрийг туулж байгааг дэлхийд дахин харуулахыг зорьсон гэж 34 настай гэрэл зурагчин Замнако Исмаил хэлж байна. Тэрээр эдгээр бүтээлийг төрөөхийн тулд ихээхэн аюул бэрхшээлийг туулжээ. Курдуудын түүхийг гэрэл зургаар өөрчилж чадна гэж би хувдаад, эдгээр гэрэл зургуудаараа би курдуудын туулж байгаа бүхнийг дэлхийд дахин харуулахыг хүссэн. Тиймдээ ч амнасаа эрсдэлд оруулан байж, тулааны тэргүүн шугамд очиж эдгээр зургуудыг буулгав юм. Иракийн бодит байдлыг тусахын тулд Замнако дайралтанд өртсөн хот суурин, дайны тэргүүн шугам, дөрвөсдийн хуарн зэрэгт очиж хайртай хүмүүсээ дайны хүлд алдсан олон зуун иргэдтэй уулзаж ярилцжээ. Хамгийн сүүлд тэрээр Иракийн Ирбил хотноо Исламын улс бүлэглэлийн давтлах үед тус хотод байсан байна. Биднийг Мактурт хүрснээс хойш нэг цаг гаруй хугацааны дараа Исламын улс бүлэглэл хүчирсэн. Ирээд тэд пууж харуулж их буугаар буудан бөмбөгдөж ирсэн. Яг тэр үеийн зургуудыг би авч хөндлөсөн байна. Айд сандарсан хүмүүс хаачхан мэдхгүй гүлдэж харин цэргүүд тэдгээр гимгүү хүмүүсийг хайр нэргүй буудан хөнөөжүүлсэн. Исламын улс бүлэглэлийнх нь нийгмийн сүлжээгээр дамжуулан Исмаилийг сүрдүүлж байсан ч тэрээр Иракийн нөхцөл байдлыг дэлхийд дахинд харуулах энэ үйлсээсээ хизээч ухрахгүй гэлээ. Иракийн ард түмний бодит үнэнийг харуулсан гэрэл зургуудыг дэлгэсэн үзэгслэн 11-р сарын 8-нд нэгдсэн бөгөөд 23-ны хүртэл олонний хүртэл болох юм. Энэ зургуудыг хараад надад олон зүйл бодогдож байна. Өөрсдийн туулж байгаа энэ бүхнийг бас дайныг үнэхээр их үзэн ядаж бухимдаж аймаг гутаж байна. Эдгээр зургуудыг хараад гуниг баяр зэрэг төрж байна. Курдуудын туулж буу гашуун зовлон эндээс хараад үнэхээр их харамсах хүндэлж байна. Мөн нөгөөтөөгөр тэнд чухам юу болоод байгааг дэлхийн нийтэд бодтойгоор харуулж чадах ийм гэрэл зургийн үзэсгэлэн нэгцэн их баяртай.